Эрхэмсэг гоо бүсгүй ч үү дээ. Таны бие гадбир танд таалагдаж байна уу? Ус уусан чинь нэмэгдэж, хоолны дэглэм дасгал хөдөлгөөн хийсэн ч галбир тань хүсснээр өөрчлөгдөхгүй байна уу? Тийм бол та манайд хандаад гадар өөхөө хайлуулаад үзээрэй. Биеийн гадар өөх нь нас дагаж биед суудаг өөхлөлт юм. Таны биеийн булчин алдагдаж, нойргүйдэж, шингэний хэмжээ алдагдаж, дааврын өөрчлөлтөнд орж, бодисын солилцоо, хөдөлгөөний масс өөрчлөгдсөнөөр өөхөн давхарга биед суугдсанаар ядраад бухимдаад байгаа юм биш үү? Тэгвэл та наашаа анхаарлаа хандуулаарай. Төгс гоо зүй салон таныг мэргэжлийн өндөр туршлагатай манай баг хамт олон стандартад нийцсэн орчинд орчин үеийн шинэ тоног төхөөрөмж ашиглан үйлчлүүлэгчдийн бие болоод илүүдэл жингийн онцлог тохируулан үйлчилж байна. Таныг нэг курс эмчилгээгээр 8-аас 12 кг гадар өөхөхгүй болгон бэлхүүс тань 8-аас 15 см галбиржин дотор өөхлөлт 3-аас 5 кг-аар хасах бүрэн боломжтой. Мянган удаа сонсохоор нэг удаа үз гэдэг дээ. Тэгвэл та ирээд мэдэр, зориод ир. Зороод өгье. Манай салон 2007 оноос хойш гадар өөхлөлт арилгах таван шатлалт тураах спа эмчилгээг өнөөдрийг хүртэл амжилттай хийж үр дүн гаргаж олон олон бүсгүйчүүдэд баярлуулж өөртөө итгэх итгэлийн бэлэглэсээр байна. Тураах спа 2023 оныхоо эхний 100 бүсгүйн урамшуулалтай бүртгэл явагдаж эхэллээ. Энхрийн ялдан бүсгүй таны гоо үзэсгэлэн дотроо ч гаднаа ч гэрэлтдэг. Бүсгүй минь манай салоныг зориод ертөнцийг аврах гоо үзэсгэлэнгээ урдуулаарай.